За батлан хамгаалах яам хүний эрхийн үндэсний комисс хоорондын хамтран ажиллах санамжчгий байгууллаа. Анх 2010 оноос хамтран ажиллаж 2014, 2017 онуудад хамтран амжилтлах санамж бичгийг байгуулж ирсэн удаа тамаа. Ийхүү өнөөдөр Монгол Улсын Засгийн газрын гишүүн батлан хамгаалахын сайд Сайхан Баяр, хүний эрхийн үндэсний комиссын дарганы үүргийг төр орлон гүйцэтгэгч Хунан Нар санамж бичгийг харилцан үзгэлжээ. Хамтын ажиллагааны хүрээнд цэргийн албаагчдын хүний эрхийн мэдлэгийг дээшлүүлэх болон хүний эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар судалгаа хийх сургалт зохион байгуулах ажлыг зохион байгуулж байна. Монгол Улсын зөвлөлтөнд ажиллаж байгаа офицер ахлагч, албан хаагчид, гэрээт болон хугацаа зэргийн албан хаагчдын эрхийн асуудал их яригддаг. Бид бас тодорхой хуулиар ихээ хязгаарлуулсан хүмүүс. Гэхдээ хязгаарлалтын хэм хэмжээнд хуулинд бас хүний эрх яаж өгдөгхөө гэдэг тал дээр бид нар бас одоо тодорхой бодлого гаргаад бол ажилланаа. Энэ удаагийн одоо энэ санамжчгийн байгуулж байгаа бас нэг онцлог юу вэ гэхэлээ. Монгол улсад хүний эрхийн үндэсний комиссын дэргэд эрүүл шүүлтээс урьдчилан сэргийлэх одоо үндэсний механизм бол байгуулагдсан. За эрүүл шүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал хариуцсан гишүүн маань өнөөдөр өглөө одоо бүр эрхээ хэрэгжүүлж эхлээд байна. Өчигдөр улсын их хурлаар орж эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал шин болол томилогдсон байгаа гэхээр. Энэ удаагийн хамтран ажиллах санал бичиг нь Монгол Улсын үндсэн хууль, Олон улсын хүмүүнлэгийн эрх зүйн гэрээ конвенц, бусад хууль тогтоомжийг удирдлага болгон цэргийн албан хаагчдын хуульд заасан эрхийг баталгаатай хангуулах, цэргийн нэгтгэл анги байгуулах дах дүрмийн бус харилцаа, хүний эрхийн альва зөрчлөөс урьдчилан сэргийлэх, цэргийн албан хаагчдад хүний эрхэд суурилсан хандлагыг төлөвшүүлэх, хоёр байгууллагын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор байгуулагдчих байна.